гэж бодож байна. За тэгээд дээрэс нь манай энэ юм жин зураач маань болохоор эхлэн чансаатай, нэлээд алтартай, тэгээд абстракт чиглэлээр зурдаг юм зураач байгаа. Тэгээд үүнийг Монгол анх удаа 3D одоо медиа арттай хослуулснаар энэ гурван өөр одоо талаасаа зуржаа гурван зураачийн бүтээлийг медиа арттай хослуулснараа ямар гоё мэдрэмжийг авах вэ гэдэг л байна гоё. Өөрөөр бид нар ч гэсэн өөртөө ингээд аймаг зөвлөж байгаа. Тэгээд яа 6000 гэсэн гэхлээр ерөнхийдөө бол бид нар төрийн бас байгууллага. Тэгээд энэ одоо урлагаар дамжуулсан энэ үйл явдлаасаа буцаагаад бид нар сайн үйлс хийнэ хийж байгаа. Тэгэхээр яг ингээд хүн болгонд нээлттэй байг. Тэгээд эндээс бид нар ямар боломж оор. Тэгээд хүн болгон одоо жишээлбэл ямар ч төрлийн хүмүүс. Тэгээд дээрээс нь боломжийг хүмүүстэй бас олгож байгаа. Тэр үднээс бас юм байгаа шүү. Тэгээд